Сайн байцгаана уу? Racing Gentleman подкастын анхаа байна. Сайн байцгаана уу? Хэрхэн байна? За, өнөөдөр бид хоёр хүүхдэд ном унших талаар ярилцахаар бэлэн болоод байж байна. Тэгээд бид хоёр энэ сэдвээр орохынхаа өмнө өөрсдөө ерөөхдөө ямар ном уншиж байгаа талаар түр ярьчих гэж бодлоо л да. Би саяхан Мишель Обамагийн Becoming гэдэг номыг уншиж дуусгалаа. Яг энэ номыг гэхдээ хоёр дахь удаага уншиж дуусгасан л да. Нодлон бас яг өдөрт авч уншиж ирсэн. Тэгээд ерөөхдөө айгу гоё ном байсан. Яг нөгөө нэг American Dream буюу одоо Америкчүүдийн мөрөөдөл болсон хүн юм шиг санагдсан. Ягаад гэвэл нөгөө нэг хараа ирсэн ажилтан нийгмээс гаралтай тийм хүн юулээ харьяастан гэж хэлдэг үлээ өнгөт харьяастан гэж хэлдэг баха нэрээ тий. Тийм өнгөт харьяастан ажилтан нийгмээс гаралтай тийм нэг эмэгтэй одоо Америкийн том улсын ерөнхийлөгчийн эхнэр болоод ингээд сууж байгаа талаар тэгээд ярьсан. Тийм одоо түүхээ ярьсан байсан. Тэгээд энэс та гоё ном санагдсан. Тэгээд одоо нэг ном хэлчихэд байгаа. Тэр номын даанч айгүй хэцүү ном байна л да. Тэгээд тэрнтэйгээ жоохон зууралдаал байж байна. Чи тэгээд ямар ном уншиж байна да? Ном унших цав гарч ийн үү чамд? Би ч яг одоогоор ном барьж авсан ном бол байхгүй. Уг нь яг бэлтгэсэн ном бол байгаа байхгүй. Яг энийг заавал уншинтаа гэд. Тэгээд харамслан тэрийг яг сайхан дэлгэж уншиж чадахгүй. Би одоос нөгөө хүүхд маань жоохон хүүхдэддээ дээрэс нь том хүү маань хичээл хийж байгаа болохоор тэгэл баг хүүхдтэй нөгөө ном уншиж өгж байгаа л баг миний ном сүүлийн үед уншиж байгаа ном болчихно да. За ингээд сэдв рүүгээ оръё. За тэгээд миний бэлдсэн сэдв бол эхлээд яагаад хүүхдүүдтэй те ном уншиж өгөх ер нь бол сайн байдаг юм бэ гэдэг талаар олж авсан мэдээлэлүүд байгаа. Тэгээд ийм 10 мэдээлэл өгье гэж бодлоо. Тэгээд энэ 10 мэдээлэл өгөхийнхээ өмнө бол түр бас юу руу орч тийм үү? Судалгаа руу орд юм уу гэж бодлоо. Ерөнхийдөө бол ийм хоёр судалгаа байна л да. Нэг нь болохоор зэрэг Чикагогийн их сургуульд хийсэн 20 сартай хүүхдүүдэд хийсэн тийм судалгаа юм байна. Тэгээд тэр судалгаагаар болохоор ном уншиж өгдөг эцэг эхтэй хүүхдүүдийн үгийн баялаг бол бусад одоо хүүхдүүдийнхээс 130 илүү үгийн баялагтай байд юм байна. Тэгээд одоо 2 настайдаа буюу одоо 24 сарын дараа л гэхэд бүр 291 одоо илүү үгийн баялагтай одоо бусад үеийнхнээс тий юу яаж өгдөгөө ном уншиж өгдөгөө эцэг эхийнхээ хажууд тийм хүүхдүүдийн хажууд болол тийм өндөр үгийн баялагтай байсан гэсэн судалгаа гарч ирсэн юм байна. Тэгээд хоёр дахь судалгаа маань болохоор зэрэг Англид хийсэн айгүй урт удаан хугацаанд хийсэн судалгаа байна. Энэ болохоор зэрэг дайны дараа 70,000 хүнд 70 жилийн турш хийсэн судалгаа гэж байгаа байхгүй юу. Тэгээд энэ судалгаагаар айгүй олон юмнуудыг одоо судалж үзсний эцэст бол одоо гаргасан юу бол баян ядуу айлын хүүхдүүд бол ерөөхдөө төрснийхаа дараа ч гэсэн тэгээ дараа насан туршныхаа дараа ч гэсэн айгүй том ялгаатай байд юм байна гэдгийг гаргасан юм байна. Ягаад гэвэл одоо бодож үзье л да ядуу хүмүүс жишээлбэл ингээл одоо орой унтахынхаа өмнө бодохдоо за хүүхдүүдийнхаа гэжсэнд яаж хоолоор дүүрэх вэ гэж одоо бодож унтж байхад баян хүмүүс бол унтахынхаа өмнө одоо за хүүхдүүдийнхээ толгойд одоо юугаар дүүрэх вэ гэж унтдаг тий. Тэгэхээр зэрэг тэр ялгаанаасаа болоод ч юм уу ерөнхийдөө бол ингээд хүүхдүүд нь баян хүүхдүүдийн баян айлын хүүхдүүд нь хүртэл ийм илүү цалинтай ажилд ордог. Тэгээ илүү тийм мундаг ажлуудыг хийдэг. Тэгэхэд ядуу айлын хүүхдүүд нь болохоор зэрэг жишээлбэл муу дүн авдаг тийм муу ажил хийдэг тийм муу цалинтай тийм ажлууд хийдэг гэсэн судалгаа гарч ирсэн юм байна. Тэгээд энэ ялгааг байхгүй болгох арга юу байсан бэ гэсэн чинь
хүүхдэд ном уншиж өгөх. Тэ тэр хүүхэд одоо хичнээн ядуу айлын хүүхдч гэсэн ингээд өдөр болгон ном уншиж өссөн хүүхэд маань ядууч гэсэн бусад одоо тэр баян айлын хүүхдүүдийн энэ зэрэгцгүйц үгийн баялагтай энэ зэрэгцгүйц дүнтэй тий онц дүнтэй энэ зэрэгцгүйц тийм насанд хүрээд болвол сайн ажилд ороод тийм сайн цалинтай болж байсан гэсэн тийм судалгаа гарсан байна. Тийм болохоор зэрэг ерөнхийдөө бол хүүхдүүдэд бол ном уншиж өгөх бол маш сайн юм байна гэдгийг бол энэ судалгаагаар бол ерөнхийдөө тодруулсан байгаа юм байна. За тэгвэл одоо тэр 10 юунд орё л да тий. За нэгдүгээрт нь болохоор зэрэг яагаад хүүхдээ ном уншиж өгөх сайн юм бэ гэвэл хэрв та ингээ хүүхдтэйгээ суугаад тий голцоо одоо жоо хүүхдэд гэж бодъё л да хүүхдтэйгээ суугаад ингээ ном уншиж өгөхөөр чинь зэрэг өвөр дээрээ тавиад тий эрхэлж гин та тэгэхээр зэрэг тийм хүүхдтэй тусгай чанартай цаг гаргаж хүүхдтэй тэгж эрхэлж гин тусгай тэгж эрхлэх цаг гаргаж өгч гин гэсэн үг юм байна. Ингэснээрээ бол та одоо эцэг их болон тэр хүүхдүүдийн хоорондох холбоог бол сайжруулж өгдөг юм байна. Хоёрт нь бол хүүхдүүдийг бол тийм төлөв томоотой тайван болгоход бол тусалдаг юм байна. Зарим хүүхдүүд чинь бол ерөөхдөө хөдөлгөөн их хэрэгтэй. Ялангуяа хөвгүүд маань бол хөдөлгөөн ихтэй шүү дээ, тий? Хөдөлгөөн хийхдээ өсөрч дэвтсэн. Тэгээд энэ хүүхдүүдийг жоохон тайван болгож одоо ялангуяа унтахын өмнө тий жоохон ингэж тайвшруулж төлөв томоотой болгохын тулд бол ном уншиж өгснээр бол тэгж сурж тий чанарыг бол эзэмшиж авдаг юм байна. За тэгээ гуравт нь гэвэл хүүхэд маань ингэж эцэг гэхээр ном уншуулж өгснөр бол сууд сурсан байна гэсэн үг юм байна. Сууд тэгээд бас нэг зүйлд төвлөрч сурдаг юм байна. Тэгснээрээ бас ой тогтоолт нь бол сайжирдаг юм байна. Ягаад гэвэл ингээд хүний уншиж өгч байгааг тий анхааралтай сонсоод тэгээд одоо уншиж өгч байгаа номыг ингэж ажиглаж суугаад одоо номон дээр ямар зурагнууд байна, юу байна гэж ингэж ажиглаж ингэж сууж ингэж төвлөрч сууж тий тэгээд түүнээсээ үүдэн бас ой тогтоолж одоо тогтоолтоо сайжруулж болдог юм байна. За дөрөвтг нь бол ойлгомжтой ухаантай мэдлэгтэй хүүхэд болж төлөвшүүлдэг хүүхэдтэйгээ ном унших нь ингэж уншснаар бол хүүхдийн тань үгийн баялаг сайжирч шин сонин сэдвтэй номнууд олж уншиж тий дэлхийдээ ерөөхдөө бол эрт танилцж байна гэсэн үг. Одоо ерөөхдөө яагаад одоо жишээлбэл яагаад бороо ордог вэж гэдэг юм уу тий яагаад юм дөрвөн үйлрэл байдаг вэж гэдэг юм уу тиймэрхүү танин мэдхийн номнууд бол их байдаг шүү дээ тий тэр танин мэдхийн номнуудыг эрт багаас нь уншиж өгснээр эднэр маань тэр талын мэдлэгтэй болж өгөхөд бол тусалдаг юм байна. За тэгээд бас уран сэтгэмж сайжирч тийм төсөөлөл тэлж цоошин ертөнцид болвол шунган орж тийм дүрслэн бодох чадвараа бол өргөжүүлдэг юм байна. Одоо фэнтези гэж хэлдэг шүү дээ тий. Англиараа тийм гэж уран сэтгэмж болвол айгуу сайтай болдог. Одоо ном уншснаар номон дээр яг ингээд бичсэн байгаа юуг ингээд өөртөө ингээд сэтгэн бодох болвол хүүхдүүд маань энэ уран сэтгэмжийг одоо ингэж дүрслэн өөрийнхоороо тэгж дүрслэн бодох чадварыг бол ингэж сайжруулж ийн гэсэн үг юм байна. За тэгээд багаас нь ингэж ном уншиж өгснөр бол хүүхдүүд маань бол номон дуртай болж тий номны амтанд орно гэдэг шүү дээ. Тэгээд ном унших ерөнхийдөө сонирхолтой болоод өөрөө тэгээд өсөг бичиг сураад ирэхээр зэрэг тэгээд өөрөө ном унших хүсэлтэй болдог юм байна. За тэгээд дараагийн сайн чанар гэсэн нь бол ярианы чадвар бол дээшилдэг. Би уртны юунууд дээр бол дурдсан байгаа ингэж ном уншуулснаар бол хүүхдүүд маань
үгийн баялаг ихсдэг. Тэгээд үгийн баялаг ихснээр бол өөрийнхөө бодож санаж байгааг бол үгээр илэрхийлэх тийм чадвартай болж эхэлдэг юм байна. Айгүй эрт те. Одоо жишээлбэл 2 настайдаа гэхтэл тодорхой зүйлүүдийг бол үгээр илэрхийлж одоо өөрийнхөө сэтгэл хөдлөлийг те тайлбарлаж өгөх тийм чадвартай болсноор бол ерөнхийдөө яриага те хүнтэй ойлголцох тийм чадвартай болдог юм байна. Дараагийн хэлсэн зүйл бол маргаан зөрчилдөөнийг бол даван туулахад тусалдаг гэж хэлсэн байна. Одоо жишээлбэл ах эгч дүү нартайгаа болон найз нартайгаа маргалдсан тохиолдолд те яаж буцаж эвлэрэх үү, яаж хариу үйлдэл үзүүлэх үү, одоо зөв хариу үйлдэл үзүүлэх үү гэдгийг бол бас номноос сурч олдог юм байна. Би энүүн дээр хайлт нэг жишээ хэлье л да. Манад ийм ном байдаг гэсэн байхгүй юу? Одоо хүүхдийн цэцэрлэгийн хүүхдүүдэд зориулсан ном. Одоо яаж хэрүүд одоо бусад хүүхдүүд чамааг уурлуулаа те дээрлэхэд гэдэг штэ те байвал яаж хариу үйлдэл үзүүлэх вэ гэсэн чинь энэ дээр болохоор ингэж хэлсэн байхгүй ингээд нэг хоёр хүүхэд ингээд хөл бөмбөг тоглож исэн чинь нөгөөх нь гүйцэхгүй болоод ирэнгуутаа нөгөө хүүхдийг маань шууд түлхчихэж байгаа манаа л да түлхээд унгаацж байгаа одоо түлхээд исэн юм л да тэгээ нөгөө хүүхд маань чи болил да гэдээ ахт нь хүртэл тоохгүй байгаа л нэг түлхээл ингээд айгу муухай тоглоол байсан. Тэгээд тэрэнд нь яг яаж хариу үйлдэл үзүүлэх вэ гэхэд бол энэ номон дээр тайлбарснаар бол шууд ингээд айгу цэгц зогсоо тий гараа урагшаа сунгаж гаргаад тэнгуутаа чангахан шиг дуугаар стоп гэл тий айгу стоп бэл би ингэмээргүй ингээл айгу тийм хэлэх ёстой гэдэг ингээд хүүхдүүдэд заагаад өгдөг тийм ном байдаг байсан байхгүй. Тэгээд тэр номыг тэгээд уншиж өгөөд байжсэн. Тэгээд манай хүү тэр номтой дуртай болоод тэр намайг цэцэрлэгтээ авч явсан. Тэгсэн чинь цэцэрлэгтээ авч явсан чинь анхны цэцэрлэгтээ авч явсан номнуудын нэг байсан л да. Тэгээд цэцэрлэг дээр алдсан. Одоо дахиж олж аваагүй. Тэгсэн чинь тэ дараа нь яасан бэ гэсэн чинь тэр ном нь одоо цэцэрлэгт нь үлдсэн юм байна л да. Бусад багшнуудыг хүүхдүүдтэй уншиж өгсөн юм уу? Яасан. Яадаг ч гэсэн бусад хүүхдүүд хүртэл ингээд дургуугаа хүргүүл тэ хүүхдүүд ингээд уурлуулад байвал шууд стоп гэдэг болсон байсан. Ингээд шууд ингээд гараа гаргаал урагшлуулж сунгаж гаргангуудаа чангахан шиг дуугаар тэ стоп бол би мингмэргүй гэл айгу тэгж эхэлдэг болцгооцсон хүүхдүүд гарч ирсэн байсан. Тэгэхээр зэрэг би бодохдоо за манай энэ номыг олж авч унсаа хүүхдүүд байна та гэж бодож ирсэн. Тэгэхээр зэрэг бас иймэрхүү байдлаар бол хүүхдүүд маань бол тийм маргаан зөрчилдөөнийг бол даван туулахад тэгж одоо зөв хариу үйлдэл үзүүлэхийг бол ингээд сургадаг юм байна. За тэгээд дараагийн болвол сайн чанар гэвэл бас өөрийгөө бусдын оронд тавьж чадах чадвартай болдог юм байна. Одоо жишээлбэл сонсож байгаа тий үлгэр домог түүхэнтэх дөрүүдийнхаа дүрд өөрийгөө тавьж орлуулж үздэг. Тий за энд би баатар олчлаа, тэр би баатар олчлаа ч гэдэг ч юм уу тий. Тэгснээрээ бас эцэг хийхээ оронд хүртэл өөрийгөө тэгж тавих чадвартай болж хөгждөг юм байна л да. Яг тэгвэл энэ хүүхдүүд маань бол тийм багаасаа тэгж эцэг хийгээ шууд ойлгоно гэж байхгүй шүү дээ тий. Тэгээд яг ингээд дүрд нь ингэж оруулаа. За ингэвэл нэрээ ээж ингэж хариу үзүүлэх нь аргагүй юм байна ч гэдэг ч юм уу тий. Тэр байдлыг бол бас намнаас бол бас ингэж өөрийгөө бусад дүрд орлуулж тавьж чаддаг болсноор бас бодит байдал дээр ч гэсэн одоо эцэг хийхэн оронд өөрийгөө бас тавьж тэгж эцэг хийхтэйг ойлголцох тийм хайрцаанд нь бол эргээр нөлөөлдөг юм байна. За тэгээд сүүлчийн маань эрэг нөлөө болвол ном уншиж өгснээр бол хүүхэдтэй нь бол баяр хөөрөн илэрхийлэх тийм бас чадвартай болдог юм байна. Тэгээд та одоо хөгжилтэй номнууд байдаг шүү дээ тий. Тиймэрхүү хөгжилтэй номыг уншаал тэгэл хүүхдэд одоо 1-2 настай хүүхдэд бол ялангуяа ингэж одоо баярлж байгаагаа илэрхийлэл ингээл энэ гоё машин байна ч гэдэг ч юм уу тий. Тэгэл айс хөгжилтэй ном уншаал хүүхдтэйгээ хамт ингэж нийлдэж тийм хамтдаа тийм бас цагийг өнгөрүүлэхэд бол тусалдаг юм байна.
За тэгвэл би болохоор хүүхдээ ер нь хэрхэн номонд одоо дуртай болох вэ гэсэн сэдвээр одоо 2 дахь хэсгийг бэлдсэн. За ерөнхий сэдвүүдэд орохынхоо өмнө би нөгөө хүүхдээ хэдэн настайгаас нэхлээд хэрхэн ямар арга замаар ном уншиж өгвөл ер нь үр дүнтэй байдаг юм бэ гэсэн юм товчхон юм зөвлөгөө маягийн хүргэе. Энд болохоор хүүхдийг дөнгөж төрснөөс нэхлээд ер нь бол номтой ингээд ойртуулж болох байгаа юм. Гэхдээ яаж ойртуулах вэ гэхээр 0-6 сартай хүүхдэд болохоор номыг одоо уншиж өгөөл зургийг үзүүлэхээс илүүтэйгээр танилцуулах хэрэгтэй гэж байна. За ном бол ийм хаттай. Одоо нөгөө яг 6 сар хүртэл хүүхдүүд чинь одоо ингээл юмыг байрах те одоо тэгэл уурах одоо идэх амрууга хийх чирийн одоо ерхий үйлдэлүүдийг хийдэг штеп. Энэ үед нь тэрэнд нь тохирсон одоо номнуудыг олж хэрэгтэй гэсэн байгаа юм. Одоо энэ хатуу хаттай жиж болно. Одоо сүүлийн үед бол ийм нөгөө даав номнууд бас гарсан шүү дээ, тий. Эсвэл их сонирхолтой ингээд барихад ингээд айгу олон төрлийн мэдрэмжийг авч болохоор тийм номнууд энэ гарсан. Тиймэрхүү зүйлсээр ерөөдөө номтой танилцуулах хэрэгтэй юм байна. Тэгээд 6-аас 12 сартай хүүхдэд болохоор зураг бол их тийм зурагтай тэгээд ийм товч тайлбартай номнууд зүгээр гинэ. Тэгээд зургийг үзүүлээд тэгээд ерөнхийдөө зурган дээр гарч байгаа дүрслэлүүдийг ингээд хүүхдтэй тайлбарлаж өгөх маягаар одоо номтой ойртуулах хэрэгтэй юм байна. За тэгээд 12-аас 18 сартад нь болохоор уншиж өгөх эхлэх хэрэгтэй. Тэгтээ аль болох ингээд сонирхол татахаар хүүхдийн маань анхаарал төрн тэр газар тэр номон төвлөрөөд ингээд сууж чадах үед одоо зургийн хувьд их гоё юм дүрслэлтэй дээрээс нь аав ээж уншиж байгаа хүмүүс маань маш ингээд сонирхол татах үед одоо дүр болол одоо дүрд нь ороод ч юм уу тэгж уншиж хэрэгтэй байдаг юм байна. Тэгэх юм бол хүүхдүүдээрээ номон сонирхолтой байдаг. Тэгээд 18 сараас одоо 36 сар хүртэл болохоор тэр үеэс ч одоо хүүхэд маань хилд ороод ерөөхдөө хилд орж эхлэв штэ. Тэгэхээр одоо нэг номоо ингээд ээж аав байнга уншиж өглөө гэхэд хүүхэд маань тэр номоо дараа зургийг хараад өөрөө тэр үйл явдлыг нь буцааж ярьж чаддаг болоход нь ингээд туслах хэрэгтэй юм. Одоо нэг талаасаа үйл явдлыг нь тогтоогоод ярих чадрыг нь сайжруулахын тулд одоо тийм байдлаар ингэж ажиллах юм бол хүүхэд маань номонд илүү их сонирхолтой болдог юм байна. Тэгээд энэс хойш болохоор ерөөхдөө л ямар ч номыг бол хүүхэд нөгөө нэгэнт дуртай болсон хүүхэд бол ямар ч номыг ингээд сонирхолтойгоор уншаад өгтөл сонсдог. За тэгээд сургуульд ороод төсөг үзээд эхлэхээр ном дуртай хүүхэд аяндаа өөрөө ном уншаад эхлэх юм байна. Тэгээд ерөөд нь одоо хүүхдээ номонд хэрхэн дуртай болох вэ гэсэн ийм маш олон ийм зөвлөмжүүд байдаг л та. Тэгээд би тэрнээс яг өөрийнхөө одоо хэрэгжүүлж байсан бас ер нь айгуу чухал гэсэн хэдэн зөвлөмжүүдээ ингээд нэгтгэж жагаад шууд болон шууд бус гэсэн хоёр бүлэгт хувааж үзсэн. Тэгээд шууд бус одоо аргууд нь юу байна вэ гэхээр бэлтгэл гэсэн л үгтэй. Хэрхэн одоо номон дуртай болохын тулд одоо шууд ингээд гар бие оролцохоос илүү өөрөөр ингээд яаж одоо бэлтгэлийг нь хангах ёстой бэ гэсэн үүднээс нь хэдэн жишээ хэлье. За нэгдүгээрт нь телевизэр одоо зурагт утаснаас хол байлгах. Эсвэл зарим үед бүр татгалзах хэрэгтэй юм байна. Одоо ч нөгөө айгүй ийм бүх юм бол ингээд хөгжсөн болохоор хүүхдүүд ингээд ном уншаад суухаас илүү хүүхэд гэлтгүй том хүмүүстэй ингээд ном уншиж суухаас илүү зураг үздэг ч юм уу кино үздэг эсвэл одоо уцаараа тоглодог ч юм уу уцаараа юм үзгээд байдаг шүү дээ. Тийм учраас хэрвээ та хүүхдэд номон дуртай болгож байгаа бол телевизээс болон одоо утаснаас хүүхдүүдэд хол байлгах эсвэл одоо хязгаарлах татгалзах хэрэгтэй. Дараа нь номтой орчин бий болох хэрэгтэй. Жишээ нь одоо өрөөгийн тохиолдох ч юм уу. Ингээд ямар ч юм орчингүй ажиллаа ганц ном өгчөө. За чи энийг унш гэдэг ахгүйгээр аль болох ингээд эргэн тойронд ном байхаар одоо тухтай номоо уншаад ингээд хинч цаад болохгүй байгаа тийм өрөөг ч юм уу бий болгож өгөх хэрэгтэй. За дараагаар нь хүүхдээ ер нь болж өгвөл номын сан юм уу номын дэлгүүр рүү байнга дагуулж явах хэрэгтэй. Энд нь заавал одоо номын дэлгүүр явал ном авч өгödэй гэхээс илүүтэй одоо тэр номтой орчинд байлгах тий өөрөө ингээд тэр номнуудаас ингээд сугалж үзээд ингээд сонирхох тийм хүслийг нь өдөөх зорилготой ингээд номын сайн номын дэлгүүрлүүд дагуулж явах хэрэгтэй. За дараа нь
хэрвээ та номын дэлгүүрээр ном авах бол хүүхдтэй сонголт хийх эрхийг нь өгөх хэрэгтэй. Одоо жишээ нь манай хүү бол арай жоохон бахта дандаа юм динозавртай өлөг хөрөлтэй ном аягүй авдаг гэсэн. Тэгээ заримдаа ингээд залхамаар тэгээл ингээд номын дэлгүүрээр хороол нөгөө хэсэг рүүгээ очивол тэгэл яг тэрийг үзээд идэг. Тэгсэн ч гэсэн одоо ийм бол үгүй чэнийг битүү шинийг унш гэхгүйгээр одоо хинээ ээлжинд ном одоо өөрийнхөө сонирхолтой номыг нь одоо худалдаж авах те сонголт хийх эрхийг нь өгч явах хэрэгтэй. За дараа нь номын 50 ч юм уу одоо нэг ширээ байх юм бол хүүхдийнхаа номыг аль болох ингээд аваад уншаад буцаагаад ингээд хийхэд юм тухтай хялбархан байдлаар одоо номын 50-ыг тогтжуулж өгөх хэрэгтэй. Тэгээ зарим айлууд руу ингээд орохоор бүр ингээд яаж энэ дундаас нэг ном сугалж авмаар юм гэмээр тийм амар жимбит тавьсан юм номоос айл байдаг байхгүй. Тэгээ би бодод тий эсвэл бүр ингээд дээр үрцэн. Тэгэхээр одоо ингээд хүүхд мөн тэндээс ингээд сугалж аваад буцааж байрлуулахад айгүй төвхтэй байдаг. Учираас хүүхдүүд заримдаа залхуурд авахгүй ч магадгүй шүү дээ. Тийм учраас аль болох одоо жоох юм задгаа ингээд хаанаас хамаагүй аваад буцаагаал тавиал яж явах тийм гарт ойрхон байхаар байрлуулж өгөх хэрэгтэй. Тэгээд бас номоор ер нь тоглохыг нь зөвшөөрж явах хэрэгтэй. Ном бол зөвхөн уншаад буцаагаад номын 50 дахь хийждэг юм одоо үзүүрийн ч юм уу тийм зүйл биш. Одоо номоороо зарим үед байшин барьж явах жишээний номоороо ингээ хашлах хийсэн ч юм уу заримдаа дэрлээд унтцсан дэр болгосон ч юм уу ингээд ер нь ямар ч байдлаар тэр номтойгоо ингээд харилцаж байхаар одоо ингээд ер нь орхих хэрэгтэй байна. За тэгээд дараа нь болохоор аав ээж ер нь гэр бүлийнх нь эргэн тойрны хүмүүс нь одоо ном уншиж ер нь үлгэрлэх хэрэгтэй л дээ. Хүмүүс өөрсдөө ингээд огт ном уншдаггүй гэж хүүхдээ хүчлээд ном унш гэдэг ингээд байгаад харж байгаа хүүхэд маань ер нь тэрийг хүлээж авахгүй шүү дээ. Тэрний оронд одоо аав ээж хоёр нь ч юм уу ингээд нүдэнд ном уншиж байгаагаар харагдаад тах юм бол хүүхэд чинь бас сонирхоод тий хажууд ирээд нэг ном авчирчаад ингээд дуурайдаг ч юм уу. Тиймэрхүү байдлаар сонирхолтой болдог учраас одоо иймэрхүү аргуудыг хэрэгжилж явах хэрэгтэй. Энэ нь болохоор би шууд бус гэж ангилсан юм байна. За тэгвэл шууд дараагт нь юу орж байна гэхээр эцэгхийн зүгээс хүүхдийнхаа насан тохирсон номыг нь сонгож өгөх хэрэгтэй. Одоо номын сангарлаа тий одоо 3 ном сонгох хэрэгтэй гэх юм бол за мэдээж хүүхдийнхаа хүслийг харгалзаж үзэх ч гэсэн аль болох насанд нь тохирсон мэдээллийг агуулсан тийм номнуудыг сонгож өгөх хэрэгтэй. Хоёрдугаарт нь одоо сонирхолтойгоор уншиж өгөх хэрэгтэй. Би бол энийг бол аюулгүй чухал гэж авч үздэг. Ингээд өвдөр судлахчаал тэ ингээд нэг хэмнэлээр иртэй ортын загт нэг юм гин өгөн хоёр гэл ингээд байвал хүүхэд байтугай том хүний ч гэсэн нойрон хүрэн шүү дээ. Тэгэхээр тэр одоо өвлгөрт байгаа одоо тийм өөр сонирхолтой өөр ном байх юм бол тэр одоо номынхаа дүрд нь ордог ч юм уу эсвэл ингээд арай жоох ингээд одоо нэг юм драм маягтайгаар ингээд уншиж өгөх юм бол хүүхдүүд айгүйх сонирхоод байдаг. За дараа нь болохоор нэг дор ингээд ер нь олон нэг дорт гэлтгүй ер нь одоо ингээд 7 хоногт амар олон ном уншиж өгөх нь их чухал биш. Харин одоо 1 2 3 номыг ч юм ингээд байнга давтаж уншиж өгөх нь айгүй үр дүнтэй байдаг л та. Тэгээд яагаад тэгэхээр тэр хүүхэд минь одоо нэг ном байхад тэрийг ингээд байнга уншиж өгöd байхаар үйл явдлыг бүгдийг ингээд цээжилждэг. Тэгээд тэрийг дахиж уншуулах нь одоо өөрт нь илүү гоё юм одоо тэгэл ханамжтай байдаг гэх юм одоо нөгөө мэддэг учраас эсвэл тэрийг одоо дараа нь аав ээж нь уншиж өгөөгүй ч гэсэн нөгөө уншуулсараа цээжлээ тэгэл зөвхөн зургаар нь ингээ үйл явдлыг нь өөрөө ингээл хараал одоо өөртөө уншиж өгөх маягтай тийм болчдөг байхгүй. Тийм учраас нэг дор ингээл их л олон ном уншиж өгвөл хүүхэд маань дуртай болох биш. Цөөн номыг маш олон давтамжтайгаар уншиж өгөх нь илүү үр дүнтэй байдаг. За хамгийн сүүлд нь болохоор уншсан номынхаа сэдвийн дагуу одоо ямар нэг юм хийх. Одоо номоо уншчаа тэр номон дээр одоо жишээ нь тоглоомны тухай гарах юм бол одоо тэр тоглох одоо газрын тухай гарах юм бол тэр газар руу нь явдаг ч юм уу эсвэл тэрнтэй холбогдлолтой зураг зурж яж болно. Эсвэл одоо тэр сэдвийн дагуу одоо видео ч юм уу тийм дүрс бичлэгээр үздэг ч юм уу одоо баттгах чинь гэсэн үг л дээ номныхаа үйл явдлыг. Тэгээд ингэх нь одоо хүүхэд маа нөгөө уншсан юмныхаа талаар илүү их мэдлэгтэй мэдээлэлтэй болж авдаг. Тэгэхээр тэр номонд айгүйх тийм дуртай болоод байдаг байхгүй юу. Тэр илүү баттгахчихсан болохоор тэгээ иймэрхүү аргуудыг ашиглах юм бол хүүхэд маань илүү номонд одоо дуртай болох нь шүү гэдгийг би бас энүүгээр давхар хэлмээр байна. За гой зөвлөгөөнүүд байна энэ. Ерөнхийдөө би чамайг сонсоод байсан чинь голцоо бол би хэрэгжүүлдэг зөвлөгөөнүүд байна. Одоо гэртээ болоод. Гэхдээ хамгийн сүүлийн дээр
сэдвийнхаа дагуу ямар нэг юм хийх бол өстой гой зөвлөх байна. Чи чамайг хараад байхад чи бол хүүхдүүдтэйгээ тэгж хийгээд байгаа болтой харагдаад байдаг шүү те. Тий, энэ тэгээд нөгөө номон дуртай болохоос гадна одоо нөгөө чанартай цаг гаргаж байгаа юм л да, нөгөө ном унсныхаа дараа ямар нэг юм хийхэр хүүхдтэйгээ ярилцсан тий, нөгөө унс номынхаа талаар ярилцсан, тэгвэл юу хийх үү, энэ чи юм байсан, одоо энэ ном дээр гарсан одоо хүн чинь жишээ нь одоо өнөөдөр бид хоёр одоо Александр хааны тухай одоо уншсан байхгүй юу, одоо түүхийн талаар ингээд уншиж байгаа. Тэгээд тэрний тухай уншичаад одоо дараа нь ингээд видеогоор үзүүлэн гэдэг. За энэ чинь одоо энэ хүн байна. Нөгөө эсрэг талынх нь хаана энэ байна гэдэг ч юм уу ийм маягаар ингээд баттгаад бас яваад тий. За тэгвэл хүүхд маань ч гэсэн одоо унссан юм аа бол тэгээд яг үлдэцтэй тогтоож авч ийн гэсэн үг юм байна л да тий. Стокой арга байна. Миний хувьд ер нь товчхон хэлэхэд нөгөө солонгостой ном ингээд унших нь одоо хүүхдэд маш сайн гэдгийг одоо хүн болгон л ингээд мэдчихээл одоо ер нь бүхэл хүмүүс мэдчихэж байгаа. Тэгээд номын бол үнэхээр одоо зах зээл нь аяг өндөр өөрхөн хөгжсөн одоо ном үйлдвэрлэдэг хүүхдийн ном үйлдвэрлэдэг одоо тийм нөгөө компаниуд аяг их болчихсон. Тэгэл жишээ нь ингээд нөгөө сэдвээр гаргаж одоо шинжлэх ухааны номч гэдэг ч юм уу одоо сонгодог үлгэрийн ном одоо үндснийх нь ардын үлгэрийн ном гэдэг ч юм уу ингээд төрлөөр ингээд олон компаниас ингээд зураг хөрөхтэй янз бүрээр гардаг. Сүүлийн үед бол бүр одоо үзэг нь уншиж үдэг тийм номнууд байдаг штэ. Тийм номнууд бас их айгүй хэрчээ аваад ингээд гарцсан байгаа. Тэгээд харьцангуй хүүхдүүдтэй их ном уншуулдаг. Тэр нь надад их таалагддаг. Гэхдээ ганц жоохон шүүмжлэлттэй санагддаг юм нь хүүхэд болгон ном унших хэрэгтэй гэж бодсон болохоор заримдаа зүгээр айгу хүчээр ингээд ном аваад идэг юм шиг санагдаж байна. Тэрсэн ингээд оронгууд жимбэдл айгу гоё өрчсөн зөндөө олон номтой. Тэгээ тэр нь шив шинээрээ байж идэг. Тэгээд хажуу айлын цэцгээ гэдэг хүн хүүхдээ ном авч ягингүүд тэгвэл манаа ч гэсэн аавна гэл ингээд тиймэрхүү нөгөө нэг бутас хараат гэх юм да. Юу хараат гэхээс ил одоо юу байлцсан. Тий. Одоо дутхгүй гэл тэгээд бас яг чанартай нөгөө номондоо дуртай болгоод номоо уншиж өгөхөөс илүүтэй одоо имиж одоо харагдах байдлаасаа бас тэгээд идэг. Юмнууд бол өстой жинхэнэ айгүйх ажиглагддаг шүү. За тэгвэл би Германд ажилласан юм яриа л да. Би чинь хэлжсэн баг те. Одоо хүүхд тасрагчаар иржсэн гээд. Тэгэхээр чинь 2004 онд би иржсэн байхгүй. Тэгээд сонирхолтой нь юу гэвэл би урд нь манай аав чинь айгүй их ном уншдаг хүн байсан. Тэгээ манайх гэртээ айгүй их номтой байсан. Би тэгээ багтаа бас айгүй их ном уншдаг хүүхдээсэн байхгүй. Тэгсэн чинь тэгээд ерөөхдөө 90-ад оны үед эдийн засаг хямраа тэгээд манайх айгүй их нүүд суугаад тэрнээсээ болоод номнуудаа бүгдийг алдсан, бүгдийг хаанаа ганч мэдэхгүй номгүй болсон. Тэгээ яг 2000 оны үед бол манайхч тэр ерөөхдөө Монголд ажиллаж байхад бас 2000 оны ихээр штэ тий хүмүүсийн бол хэр баргийн ном уншдаггүй байсан байхгүй. Тэгээ би Германд ирэл яасан чинь тэдний бас амар их номтой өөрсдийнх нь номнууд гээд айгүй их номтой бас Орс, Польш гэсэн олон хэл дээр тиймэрхүү номнууд байдаг. Тэгээ өөрсдөө уншдаг. Намайг очиход бол ганц охинтой нэг настай хүүхдээ. Тэгээ тэр хүүхдээ бол бас л номын сан шиг л айгүй их тайсан байхгүй юу. Тэгээд надаас асууж ирсэн монголчууд хэр их ном уншдаг вэ гэсэн. Тэгэхээр зэрэг би ердөө уншдаггүй ш. Тэгээд тэр үед уншиж байгаа хүмүүс ажиглагддаг байсан байхгүй юу. Тэгээд үгүй ш гэсэн чинь айгүй гайхаал харж ирсэн. Тэгээд би тэгэхэд бас айгүй сайн ярьж чаддаггүй байсан германаар. Тэгээд би нэг хүүхдээ харангаа хүүхдтэй тэр хүүхдэд байнга ном уншиж өгөх ёстой гэл тэгээд би байнга сунгаа ном уншиж өгөнгөө. Би ч тэр манай тэр хүүхд маань ч тэр хоёлаа тэгээд жилийн дараа гэхэд хилд орцгоосон байдیں۔ Тэгэхээр зэрэг хүүхдэд бол айгүй их ном уншиж өгдөг гэсэн ерөөхдөө германчууд. Гэхдээ бас нэг бодлын бас би германчууд гэж хэлмээргүй байна л да. Ягаад гэвэл би голцоо тийм сэхэдэ айлуудад нөгөө ажилдаг байсан болохоор зэрэг одоо голцоо тийм сэхэдэ хүмүүс те айгүй их ном уншдаг. Тиймэрхүү хүмүүстэй харьцаатай байсан. Тэгээ сүүлдээ ингээд ажиглаад ингээд өөр хүмүүсийг одоо яг ерөнхийд нь германчууд ажиллах юм бол бас ялгаанууд нийгмийн ялгаа гэж хэлүүл арай дээр бахал та тий нийгмийн ялгаа нийгмийн доод
төвшөнд байгаа хүмүүс бол хүүхдтэй хэр баргийн ном уншиж өгдөггүй. Тэгээд одоо хүүгэн тэгээд би одоо том хүүгээ төрүүлсний дараа тийм усаас тийм бүр гаргаад хүүхдүүдийг одоо ном уншиж өггээд бүр хүүхдийн эмч нарт нь ингээд номнууд тараагаад өгсөн. Тэгээд тэр эмч нар нь тэгээд хүүхдүүдэд ирж байгаа одоо үзүүлэх гэж ирж байгаа хүүхдүүд эцэг эхтэн тэр хүүхдийн номнуудыг өгж исэн. Тийм одоо бүхэл бүтээний уут дүрэн тийм ном өгж исэн. Тэгэхээр зэрэг усаасаа бас жоохон дэмжиж тий хүүхдүүдийг айл болох ном уншиж өгүүлэхийг их дэмжиж айл болох тэгэж. За тиймэрхүү юм болол би Германд бол ажигласан. Тэгээд Монголд бол одоо бол харахад бол Монголд маш их хүмүүс ном уншдаг болсон байгаа харагдсан тийм ээ. Одоо аналог подкастыг бол би чамд бол өчнөөл хэлчихлээ. Ярьж боллаа. Тэгээд тэрүүгээр дамжуулаад болоод маш олон хүмүүс бас дэлхийн сонгодог бүтээлүүдтэй бол танилцж байгаа ах гэж бодож байна. Тэгээд Монголд маань хүмүүс гэсэн өөрсдөө айгүй мундаг ном бичдэг болсон байна, тийм ээ. Тэгээд хараад байхад бол хүмүүс бол айгүй мундаг ном уншдаг, ном бичдэг болцгоосон байна. Харин хүүхдийн номны тал дээр бол жоохон хоцорж байгаа. Тэгтээ бол би сонсохноо бол ерөнхийдөө монголчууд маань гой хүүхдийн номнууд гаргах төлөвлөгөөтэй байгаа гэж сонсч ирсэн юм байна. Би нэг амралтаараа Монголд ирж исэн юм а. Тэгээд нөгөө хүүхдээ ном авах гээд бас одоо 3-4 жилийн өмнө болоо да. Тэгээд хүүхдийн номын дэлгүүр ороод үнэхээр надаа сонгоод авчих ерөөс ном тухайн үед харагдаагүй. Тэгээд би зүгээр нөгөө хуучин үлгэрийн ном байдаг шүү дээ Монголын ардын үлгэр. Тийм ном аваад буцаж исэн. Тэгээд сая ирээд номын дэлгүүрөөр явхад бол бүр шал өөр болчихсон мэл. Ингээл яг төрөл зүйлтэй одоо шинжлэх ухааны одоо ингээл байгалийн нийгмийн ухааны одоо зөвхөн жоохон хүүхдүүд зориулсан номнууд шүү дээ. Би зөвхөн хүүхдээ ном харж байгаа юм чи. Тэгэл тийм номнуудын за тэгэл комик ном тэгэл тэрнээс гадна одоо үнэхээр нэрээ бас харьцангуй айгүйх олон сонголттой болчихсон. Тэгээд миний яг ингээ хайдаг байсан номнууд бол одоо яг сүүлийн нэг сар дотор бол миний яг хайж байсан номнууд гарчсан байлээ цувралаараа айгүй хөөрхөн юм номнууд. Тэгээд бас одоо л яг ингээд нөгөө Монголд хүүхдийн номны ийм одоо юу гэх юм бизнес жоохон хөгжөөд харьцангуй юм өргөн хүрээнд айгүйх олон номнуудыг гаргадаг болж байна да гэж би бас хараад айгүй сайшаалтай санагдаж байгаа. Харин тэр ажиглагдсан шүү би бас онлайнаар харсан чинь интерном гэдэг байхаа тий тэрэн дээр бас интернетээр ном захиалж одоо гадаадын орнод сууж байгаа хүмүүс ч гэсэн Монголоос монгол хэл дээр ном захиалах тийм боломж гарсан байлээ. Бас айгүй гоё боломж илээ. Би урд нь бас тийж ном захиалахыг айгүй хүсдэг байсан. Тэгээд ээж аваа хоёроор ном явуулна. Тэгээд тэр үед ч гэсэн номны сонголт муутай байсан болохоор зэрэг зөвхөн тийм текстүүд тий ердөө ингээ гоё зураг хөрөг байхгүй. Тийм болохоор зэрэг нөгөө жоохон хүүхдүүд маань ердөө сонирхолгүй тий айгүй хэцүү байдагс. Одоо харин айгүй гоё зурагтай номнууд гараад ирсэн байлээ. Монгол хүмүүс маань одоо хүүхдээ ном уншиж өгөхтэй тэр номоор дамжуулж мэдээллийг олох тал дээр айгүйх тийм ажилдаг болсон байгаа юм байна да гэж харагдаад байгаа. Яг үнэ. Надад ч гэсэн тэр ажиглагдсан шүү. Тэгээд зөвхөн нэмж хэлэхэд бол хүмүүстэй санаа гаргахад бас энэ ном бичиж байгаа хүмүүс маань бас сонсдог хүүхдийн номнууд бас хийгээсэй гэж бодогдож байна. Одоо гэртээ байгаа хүүхдүүд тий ном уншихынхаа хажуугаар бас сонсоод хэвтэж болохоор тий тийм гоё номнууд гаргуул бас сайхан санагдаад байгаа надаа. Ер нь яаж хүүхдүүдтэй ном уншиж өгдөг талаар ярилцъя тийм ээ. Би эхлээд өөр хожж байгаа түүхийг ярьчих уу. Хүүхдээ ном тартаалгасан тий. Манай хүүхд одоо 7 хүрэх гэж байгаа. Битээр яг 3 настайгаас нь эхлээд ер нь номонд дуртай болгоё гэж ер нь бодож эхэлсэн. Тэрнээс өмнө тэгээд арай жоохон байна. Тухайн үед чинь бас яг юм нөгөө одоо мэдлэг мэдээлж явах дутуу байсан юм уу? Жоохон хүүхд болохоор за их ном сонирхно гэж байхгүй бах та гэдэг тоож байгаагүй жоохон том болгоор нь болъё гэд. Тэгээд 3 нас хүрснийхэн дараагаар яг анх яг
3 ширхэг тэр нөгөө би түрүү ярьсан чинь Монгол ном авчихсан. Аваад тэгэл яг тэр 3-ыг ерөөсөө өдөр болго уншиж өгдөг байсан. Яг нэг 3 ном. Тэгээ сүүлдээ бүр үнэхээр нөгөө жоох ингээд яг өдөр болгон хүүхдэд ном уншиж өгнө гэдэг тийм хялбар ажил биш гэдгийг тухайн үед ойлгосон байхгүй юу. Тэгээд нэг удаадаа гурвал ингээд уншиж өгөхөд аюу тийм урт тэгээд би нөгөө хажуугаар нэг хичээлтэй байдаг даалгавраа хийдэг. Тэр үед бол айгүй хачаалтай тэгэл тохиртойгоо ойлоо хуваагаал за чи өнөөдөр за би өнөөдөр тэгэж уншиж өгдөг гэсэн. Тэгэл тэр номоо хүүхд минь бүр сүулдэ ингээд цээжлээд нүдэ анаад чи ингээд хаана ямар юу үйл явд болж байгаа ямар зурагтай байдгийг ингээд цээжилсэн. Тэгээ яг тэрнээс эхлээд хүүхд минь айгүй дуртай болж исэн. Тэр номноос эхлээд тэгэл тэр номнууд маань ихсэл тэгэл номнууд ингэж шинээр нэмж авч өгөөл зарим үед номын дэлгүүр орж байгаа нөгөө номын дэлгүүрт чи унших юм жижигхэн тасаг байдаг штэ. Авахгүй ч гэсэн уншдаг. Тэгэл тентэн суугаад уншдаг. Тэгэж байсараагаад харьцангуй айгүй номонд ийм дуртай болчихсон. Хүүхдэрийн ер нь одоо нөгөө манайх хүүхдтэй ингэ ном уншиж өгтөө айгүйх ярилцахтай айгүйх цаг гаргадаг. Ингээд нэг уншиж өгчөө за болоо гэхээс илүү уншиж өгснийхаа дараа одоо тэр номноос юу ойлгосон байна. Гэтэ энэ бол ингээ ерөөсөө хүчээр ингээ за чи юу ойлгосон яар гэхээс илүүтэй за чамд ямар санагдав те төгсгөл нь юм байлаа чамд таалагдсан уу таалагдаагүй хэрвээ чи энэ оронд байсан бол ямар байх вэ гэдэг ч юм энэ талаар их ярилцдаг. Тэгээд нөгөө би түрүүн бас хэлсэн шүү дээ хүүхдийн насан тохирсон номыг сонгож өг гээд арай жоохон бахт нь бол голдуу үлгэрийн ном тийм юм хөнхөн үйл явдалтай номнууд уншиж өгдөг байжгаад одоо жилийн өмнөөс юм уу да зарим нэг ингээд эцэг эхчүүдэд яаж тайлбарлах учраа олохгүй сэдвүүд байдаг шүү дээ. Одоо жишээ нь хүүхэд таанаас бий болсон гэдэг ч юм уу. Эсвэл нөгөө одоо арс өнгөр хүмүүсийг ялгуурлах тухай ч юм уу. Эсвэл одоо хин нэгэн одоо цэцэрлэг дээр ямар нэг асуудал гарах юм бол тэрийг одоо шийдвэрлэж болох аргууд байдаг ч юм уу. Тиймэрхүү одоо өөрийнхөө ингээд зааж хэлж өгөх гэсэн зүйлийг номоор одоо дамжуулж ингэж хэлж өгөхэд бол одоо номнууд тийм сонгож уншиж байсан байхгүй юу. Тэгээд жишээ нь тэр номон дээр болохоор би нэг ном жишээ авах юм бол одоо ээж хүний одоо үүрэг бишээ эрхийн тухай нэг юм номсон. Гэр бүлийн хүн гишүүн болгоны юм өөр номнууд. Нэг нь болохоор ээжийн эрх, аавын эрх тэгээд хүүгийн эрхийн тэргээд номнууд авч уншиж байсан. Тэгээд тэр номоор хэлсэн зүйл нь болохоор одоо жишээ нь тэр номон дээр ингэж гардаг байхгүй юу. Ээж хүн бол одоо өөрийн гэсэн цагтай байх ёстой. Өөрийн гэсэн одоо нөгөө өөртөө цаг гаргах хэрэгтэй тий. Өөрийнхөө ингээ найзуудтайгаа уулзаад гадуур гарах хэрэгтэй гэдэг ч юм уу ингээ нөгөө бидний ингээд тайлбарлаж хэлж чадахгүй зүйлүүд байдаг шүү дээ. Тэр тийм юмнуудыг хэлсэн байсан. Тэгэл одоо эрэгтэй хүүхдийн эрэгтэр бол тий эрэгтэй хүүхэд ягаан өнгийн хувцсыг сонгох хэрэгтэй, уйлах хэрэгтэй, юм оёх ч юм уу хүүхлээгээ тоглох хэрэгтэй энэ төр гэдэг иймэрхүү зүйлүүд байдаг. Тэгээд бас ер нь ийм нөгөө номоор дамжуулж л одоо жоохон том болж байгаа болохоор ийм юу гэмдэ үзэл бодол суулгах гэх юм уу? Хандлагыг нь одоо ингээд төлөвшүүлэх тал дээр л айгүйх анхаарч зүйлүүд уншдаг болчихсон. Ямар гой сэдвүүдээр уншд юм бэ та хоёр? Тэгээд бас нэг удаа нөгөө хүү маань ингэсэн цэцэрлэгээс ирчээд нэг юм ботинг шиг гутал өмсчихсэн байхгүй юу? Тэгсэн чинь ангийнхан нэг наадах чинь хөгшин эрэхтэй хүмүүстэй гутал байна гэж хэлсэн гэдэг айгуу тийм жоохон тийм нөгөө сэтгэл санаа тавгүй ирсэн байхгүй юу? Тэгээд би болохоор зүгээрээ наадах чинь чамд ингэ таалагдаад гоё штэ наадах чинь заавал тийм хүмүүс өмсдөг юм биш гэл ингэ. Тэгэл яг тэр тайлбарлах учраа олохгүй байжгаад бас яг нэг номноос ингээд уншаад одоо тэрэн дээр ингээд бүх кенгурунууд нэг өнгөтэй дэнгүү тэнд ганц хулаан өнгөтэй кенгуру байдаг. Тэгтээ тэрийг одоо бусад хүмүүстэн дээр улаан кенгуруг аягүй гадуурхлаа ч гэсэн тэр болохоор одоо өөр өөртөө амар ихтгэлтэй зүгээр ингээд энэ над таалагдж байгаа болохоор энэ бол ингээд зөв гэсэн тийм ихтгэлтэй тиймэрхүү кенгуруны талаар гардаг. Тэгэл тэрийг ярилцж байгаа л хэлжсэн л дээ зүгээрээ хэрвээ чамаа хүүхэд хичээлвэл зүгээрээ энэ чинь тийм биш ээ гэж ингээ хэлчихвэл чамд л гоё байвал болно штэ гэж ил тухайн үед ярьжсэн. Тэгэл тэрнээс хойш хүүхэд мөн ер нь ямар ч үед тэгж айгүй хэлдэг болчихсон. Тэгэл одоо хувц өмсөд заримдаа нөгөөх нь надад ингээ ашиглаад байгаа байхгүй юу. Хувц өмсөдгүй надад чинь одоо багтцсан байна ч гэдэг юм тийм зүгээрээ энэ чинь ингээ болж байгаа надад болж байгаа байхгүй юу гэж ингээд тийм тэгэхээр зарим үед дээр айгүй тийм ном ингээд хүүхдийн ном надад айгүй тийм том туслагч гэх юм уу. Тийм бол
үздэг тийм. Би ер нь сүүлийн үед л яг тиймэрхүү маягаар их ном сонгож уншиж өгсөн юм байна. Тийм түрүүн хэлжээс нөгөө номоо уншичаад дараа нь ямар нэг юм хийх одоо зураг зурдаг ч юм уу. Тиймэрхүү юм бас айгүй хийд юм байна. Тэр тийм байх шүү тий чамайг ажиглаад байхад айгүй гоё хүүхдтэйгээ хамт ингэж ийм ном уншлаа гэл тэрнийхээ сэдвэр одоо айгүй гоё одоо хайчилбар ч юм уу зураг ч юм уу зурсан байдаг тийм ээ та яар. Тийм битэр чи нэг юм пэйж хуудастай тэгээ тэндээ уншсан номоо тэгээд өн номсныхаа дараа хийсэн одоо бүтээлч юмнууд ч юм уу те тиймэрхүү юмнууд оруулдаг тийм байдгийн тийм тэн дээр номоо бас танилцуулаад яаж бичдэг. Аха. Тэр өстө гоё санаа байна. За тэгвэл би хүүтэйгээ одоо том хүүтэйгээ яаж ном уншдаг талаар түр бас ярил л да тий. Ерөнхийдөө бол би хэлсэн байгаа тий манай айлд бол би одоо герман хүмүүст айлуудтай бол нэлээ ойр байсан болохоор ч зэрэг хүмүүс яаж хүүхдүүдтэй ном уншиж өгдгийг бол ажиглагдсан. Тэмдээч тэр би бол хүүтэй бүр гидсэнд нь байхад нь ном уншиж өгчээсэн. Манай нөхөр бит хоёр чинь анхны хүүхэд гээд одоо бит хоёрын хувьд бол одоо Монголтай харьцуулах юм бол нэлээ орой бол бит хоёрын анхныхаа хүүхдийг олсон шүү дээ. Тэгэхээр болохоор зэрэг нэлээ хөөрцөн байсан болоод тэр манай нөхөрч гэсэн хөөрцөн тэгээд түлийн 7-8 сартаа гидсэнд байхаас нь эхлээд манай хүн юу авч 1001 шүний үлгэрийг бол уншиж өгдөг гэсэн байхгүй. Тэгээд төрснийхэн дараа нэг хэсэг бас хүүхдийн тийм уран зохиол уншиж өгж байгаа. Тэгээд арай жоохон нөгөө нэг юм хардаг бодлоо юм ингээ тэмтэрдэг болоод ихээр зэрэг чи нөгөө нэг хэлсэн шүү дээ баг насны хүүхдүүдэд тэгэж барьж тэмтэрэх тийм боломжтой номыг эхнээс нь уншиж өгөх ёстой гэд тий тэрнтэй ижилхэн тий том зузаан хавтастай тийм ном тэгээд айсвал юу даун ч юм уу тиймэрхүү жоохон сажигндаг ч юм уу тиймэрхүү номнуудаас эхлээл яг чиний хэлснээр бол тэгэл дараа нь зурагтай ном шиг тиймэрхүү намаар бол цаашаа яваад явсан. Тэгээд энэ талаар зэрэг юу яадаг вэ? Яг 12 сарын 24-нд шинэ жилийн өмнө нөгөө Крисмсийн баяр гэж байдаг. Солонгос гэсэн баяр байдаг байхаа тэр Крисмсийн баяр. Тэр баярын өмнө болохоор зэрэг яг 12 сарын 1-ээс эхлээд хүүхдүүд бэлэг авч эхэлдэг байхгүй. Гэхдээ айгүй жоохон бэлэгнүүд нэг том бэлэг байх шаардлагагүй. 12 сарын 1, 20 гээд 24 хүртэл 24 өдөр болгон 24 тийм жижигхэн юм авдаг. Одоо жишээлбэл өдөр болгон нэг шоколад ч юм уу, өдөр болгон нэг юу ч юмдээ бал ч юм уу тиймэрхүү юмнууд авдаг гэсэн. Тэгээд манай хүүгийн анхны тэр бэлэгт нь манай нөхөр бит хоёр болохоор ном авч өгчээсэн 24 ширхэг ном. Гэхдээ цоошин номнууд биш л дээ нөгөө энэ чинь бас нөгөө хуучин номнууд зардаг газрууд байдаг. Тэгээд хуучин намны юун дээрээс харж байгаа лөө энд хүүхдийн хуучин намнууд байна гэд. Тэгэл тийш очиад хүүхдийн нэг 24 ширхэг хуучин тэгтээ айгуу гоё юм зузаан хавцтай хүүхдэд уншиж болох тийм намаар хэлж ирсэн. Тэгээд бид хоёр яг өдөр болгон нэг намыг уншиж өгье 12 тэгээд 24 нам уншиж өгöd. Ерөөхдөө бол яг тэгж хэлж ирсэн байна. Манай хүүхэд чинь номонд бол нилээ дуртай. Ягаад гэвэл манай нөхөр чинь бас номонд айгүй дуртай хүн байхгүй юу. Намайг бодохноо би чинь нэг сард арайч юу гэж нэг номд босооч яхад бол манай хүн бол бараг 3-4 номд босочдаг. Тэр яг өөрийнх нь сонирхдаг ном нь бол уушаад босочдаг. Тэгээд тэрэндээ ч тэр өөрөө номонд айгүй дуртай болохоор зэрэг хүүтэйгээ бас сууж айгүйх ном уншдаг. Тэгээд яг нөгөө нэг манай хүн чинь 5 цагт ингээд ажилласаа тараад манай хүү болохоор зэрэг яг орой 7 гэхэд 7 гэхэд бас орондоо ороод унтдаг байсан үе байсан. Энд чинь жоохон байхдаа нэг настай байхдаа одоо нэг нас ай хүрээгүй байхдаа ч гэдэг юм уу намайг нөгөө гэрт байж хахад тэгэхэд ингээд манай хүн чинь яг ингээд ажиллаа тараал 5 цагаас ажилласаа бууж ирээл хоолоо иччихэл хүүтэй 1-2 цагийн зай байгаа хүүхдтэйгээ хамт цаг өнгөрүүлэх. Яг тэр цагтаа тэгээ шууд хүүхдтэйгээ хамт суугаад ном уншаа суучдаг байсан байхгүй. Ингээл орж ирээл хоолоо иччихэл хүүтэй ном уншиж өгөөл тэгэл унтахт нь тэгээ номыг уншиж өгөөд унтуулдаг байсан. Тэгээ томроод ирсэн чинь манай хүү болвол айгүйх ном уншуулах дуртай. Айгүй зузаа номнуудыг уншуулдаг. Тэгээд одоо сүүлдээ нэг арга гарсан гэвэл чиний хэлжсэн шүү дээ нөгөө нэг бас юу та
нөгөө харанд үзэг юу уншдаг үзэгтэй тийм ном авч ирсэн байгаа. Тэрүүгээр нь хаяа өөр нь уншуултыг. Тэгээ бас авч ирсэн юу гэвэл бас сонсдог номнууд одоо уншиж өгсөн номнуудыг нь бас зарим нь юу сонсдог намаар аваад өгсөн. Тэгээ ингээд хоол аялал маялалд явж байгаа тохиолдолд бол машин дотор ингээд сонсоод явдаг байхгүй манай хүү сонсоод явдаг. Айлсвал заримдаа нөгөө битээ ядарсан үед бол сонсдог намыг тавьж өгөөл за чи юу агаад энэ намаа сонсоод унт гээл тэгэхэд унтуулцдаг болчиход байгаа. Тэгэхээр зэрэг манай хүн номон ч байгаа болохоор зэрэг хаяа өөр намаа сонсонгоо бас ингээд өөрөө зургийг хараад суучдаг. Тэгэл зургийг санаад энэ дээр ингээд суучдаг аахгүй. Одоо манай нөхөрч гэсэн одоо хүүхдээ ном бичиж өгч байгаа гэдэг юм уу да тий одоо тийм жоохон түүх бичиж өгч байгаа байхгүй манай хүү ойл гэхэд би ийм баатартай ном одоо түүх авмаар ингээл хэлцдэг одоо жишээлбэл айгуу мундаг тийм гал бууддаг нинжата тэгээд нөгөө дайсных нь болохоор зэрэг юугаар өсөр буддаг нинжата тийм баатруудтай би түүх авмаар гэвэл манай нөхөр тэрийг нь сонсоод за чи ийм баатруудыг одоо дүртэй тийм нам зохиол одоо түүх сонсмоор байгаа л гэхэд манай нөхөр тийм намнууд өөрөө одоо нэг 60-70 хуудастай л нам юм уу да тий бичиж өгөөл тэгээ тэрийг ингээд өөрөө юу агаад сонсдог нам болгоод хүүтэй юугаар бэлэг болгож өгчээсэн сая шинэ жилээр бэлэг болгож өгчээсэн одоо хоёр ном нь гарч байна айгүй гоё бэлэг болсон биз дээ одоо хоёр ном нь бас гаргаж байгаа байхгүй одоо маргааш улаан өндөгний баяр болгож байгаа тэгээ хоёр намаа гаргах гад манай хүн бас суугаад одоо баг дуусчихж байгаа гэсэн тэгээд тэрийг нь ажигласан чинь манай том хүн бас дүүдээ бас тийм сонсдог ном хийж өгнө гээд одоо бас орой болгон дүүдээ зориулж дүүгийнх нь нэг насны ойд зориулаад бас тийм өөрөө зохиогоод түүхүүд ярьж өгöd байгаа. Тэгээ тэрийг ингээд рекорд хийгээл хадгалчин тэгэл яг гоё янзлж засаал тэгэл хадгалаа тэгээд нэг өдөр болгоо нэг юу аж өгчаад хідэн түүх гаргах нь хараа тэгээд тэрийг тэгээд дүүдээ зориулахаар болсон байгаа. Тиймэрхүү маягтаа л одоо хүүхдийг номонд дуртай болгож байгаа гэхүүд тий. Тэгээд чи нөгөө бас хэлжсэн шүү дээ номтой ойр байлгаа одоо намыг одоо ядаж намын намын сан юм уу намын дэлгүүр авч ордог гэдэг хэлжсэн шүү дээ. Тэр бас айгу зүгээр юм гэлээ ядаж манайх болохоор зэрэг 7 хоног болгон нэг удаа намын сан очдог байхгүй намын санд очиад намаа зээлж авдаг. Энд Германд хүүхдийн намын саны карт болохоор зэрэг 5 евро л болтой. 5 евро гэхээр зэрэг 15 мянга юм уу да. Жилийн 15 мянга гэсэн төгрөг юм байна штэ тий. Тэгэхээр зэрэг айгүй нэг их өндөр мөнгө төлдөг. Тэгээд 7 хоног болгон очиод манай хүү намаа өөрийнхөө дуртай номнуудыг сонгож авна. Айлсвал бүр ном сонгож авахгүй ч гэсэн хамаагүй тэндээ тоглож байгаа л харьсандаа бас болт юм нөө. Заримдаа аав хоёр нэг номыг шургуулаад чи энийг сонсорооч гэдэг ч юм уу нэг шургуулах өөрсдийнхөө дуртай нэг номыг яг хажуугаар нэг шургуулч тий. Тэгээд харин коронавигоос болоод номын саманч гэсэн хаасан. Тэгсэн чинь юу вэ гэсэн чинь одоо коронавигоос болоод хүүхдүүд намын санд очиж чадахгүй болохоор яг хөө цахим номнууд бол үнгүй байгаа шүү. Цахим номнуудыг бол уншиж авч боллоо. Уншиж аваараа гэд тэгжсэн. Тэгэхээр зэрэг манайх нөгөө цахим номны юу байхгүй тийм e-book reader байхгүй. Тэгээ тэрнээс гадна бас цахим номнууд чинь голцоо текстүүд байдаг шүү дээ тий. Тийм болохоор зэрэг бас нэг сонирхгүй байгаа. Яг хөө сургуульд орсон байсан бол яг хөө сонирхолтой байсан таа л гэж бодож ирсэн. Тиймэрхүү сонирхолтой байна да. За сая яг ярьсан нөгөө ном бичиж өгöd гэсэн шүү дээ аав. Тий. Би болохоор яг бичиж бол өгч байгаагүй. Гэтэ нөгөө зохиож үлгэр маягаар ярьж өгдөг байхгүй юу? Хаяа. Тэгээд хамгийн хөвгчлөлтэй нөгөө айгуу гоё ингээд урт ингээд баатартай юм үйл явдалтай үлгэр ярьж өгöd. Тэгээд тэрийг ихэд тоноо мартчихдаг өөрөө. Тэгэнгүүт манай хүүхэд тэрийг санаж идэг. Тэгээд би нэг удаа юм 7 баатартай юм ярьж гисэн маа тэгсэн чи тэр өөр юм нэг өвөрмөц юм одоо ичидтэйгээд тэгээрсэн чин дараа нь маргаа манай хүү тэрийг зээж 4 дахь баатар нь юу хийдэг байлаа гэсэн чи санахгүй байсан. Тэгэхээр нэрээ хэрвээ тэгэж яах юм бол бичээд авчихдаг үзэгөр юм байна тий.
бичээд аваад айсвал яаж ч л рекорд хийчихгүй тий. Рекорд хийчих юм бол тэгээ дараа нөгөө хүү чин дахиж би ээжээ та тэр түүхээ дахиад яриад өгөөч гэвэл ээж нь энэ дээр бичээд авсан ба рекорд хийсэн байгаа чи сонсчих гэдэг ч юм уу тий. Наадах ч өстой зөв юу байсан байна. Наадах чи нэр нь хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Тэгэхгүй болохоор мартчихад байдаг. Тэгээд манай нөхөр чинь тэгээд хамгийн гол нь эхнийхөө хүүдээр бол айгүй мундаг байсан байгаа байхгүй. Тэгээд одоо хоёр дахь хүн гараад ирсэн чинь гидсэнт байхад хүртэл ном уншиж өгөөгөө. Мэддэг юм чинь ингээд нөгөө тийм хөөрсөн байдал нь байхгүй болсон юм уу? Айсад бас нөгөө том хүүтэйгээ зуралтаач ч юм уу те. Тэгээд юу вэ? Хоёр дахь хүүдээр хүртэл ном уншиж өгөхгүйсэн. Тэгэхээр зэрэг би өөрийнхөө уншиж байгаа номнуудыг болохоор зэрэг би зүгээр чанга гэдсэндээ байхдаа чанга уншчихдаг байсан. Тэгэл за яаж ч л нэг жоохон юм сонсог гээл тий. Тэгээд манай баг маань бол ажиглаад хахад манай томыг бодоход бол арай тийм баг номны сонирхолтой юм уу да тий. Тийм болохоор зэрэг ном нь заавал юу яж явах хэвээр дуу чимээ гаргаж явах хэвээр тэгэхгүй зөвхөн ингээд текст болохоор зэрэг сонирхгүй. Тэгэл дууд ингээд уншихаар зэрэг заавал ингээд дуу гарч явах ёстой ч юм уу айсэл ингэж тэмтэрж ингэж одоо саржигнж явах ёстой. Одоо чинь 8 сартай юм чинь тийм байгаа байхгүй. Тэгэхгүй тэгээд зөвхөн текст уншихаар зэрэг тексттэй зурагтаа ингэж арай сонирхгүй байгаад байгаа. Тэгэхээр явандаа сонирхдаг болох байлгүй гэж одоо ядчихсан. Номнууд нь одоо дахихын номнууд нь аль зөндөө байгаа. Тэгээд тэднэрээс номж уншиж өгнө гэж бодоод яаж байгаа. Би бас одоо нэг баг одоо манай баг үуч одоо 3 сар хүрсэн 3 сар өнгөрцөн. Тэгээд дөнгөж одоо төрөөд нэг сартаагаас нэг хар цагаан юм зураг байдаг штэ. Тийм юмнуудыг харуулад одоо нэг анхаарал төвлөрөлтийн жоох ингэж сайжруулж нөгөө нүднийх нь хараг тогтоолох гэж хэрэгжилж байгаад тэгээд одоо зүйлийн үед болохоор нэг юм тод өнгийн одоо ч нөгөө өнгө харьцангуй гайгүй ялгаж сурж байгаа болохоор тод өнгөтэй юм зурагтай тийм номнуудыг зүгээр ингээд өдөрт нэг ч юм уу хоёр ч юм уу удаа ингээд харуулад тэгээд яг юм одоо шинэ нохооны тод юм том нохооны зураг байх юм бол нохооны дуу гаргадаг ч юм уу тиймэрхүү маягаар одоохондоо юм номтой танилцуулж байгаа. За яг өнөө тэгээд ирэхээр айгүй хөөрхөн ингээд хараад л гэдэг тий. Тэгэл одоо шууны дуу гаргах юм бол бас тэрийг ингээ хараад байдаг. Тэгж одоогоор бас ахын бодох юм бол ах дээр нь жоохон туршлагатай айгу сүүлд номтой ойртол за одоо дүүг нь болохоор арай туршлага заагаад арай эрт номонд оруулах гал ажиллаж байгаа шүү дээ. За тэгвэл тэгээд гэр бүлэрээ яг гэр бүлэрээ чиний хийлжсэн чи бас юун дээр зөвлөгөө дээр хийсэн шүү дээ. Бас эцэг эхчүүд бас өөрсдөө үлгэр дуурайл болох хэрэгтэй гээд тэрнтэй ажиллах эцэг эхчүүд бас хүүхдүүдийг ном унших гэж одоо шаардлагынхаа оронд бас өөрсдөө бас ном уншаа хүүхдүүдтэйгээ бас тэгж хамтаа цагийг өнгөрүүлж ер нь бол хүүхдүүдтэйгээ яг хамтдаа унших хэрэгтэй. Өөрсдөө тусдаа уншдаггүй маа гэхэд яг хүүхдүүдээ ингээд ном уншмаа энийг хараач гэж яхах оронд одоо хамт уншдаг ч юм уу ингээд цай гаргаад юуны тухай уншуугээ ярилцаа тоогоодох юм бол хүүхд чинь илүү их унших хүсэл дур хүсэл одоо нэмэгдэж ч том хүүхдүүд ч гэсэн ялгаагүй тийм одоо дунд ангийн тийм одоо өөрсдөө уншдаг болсон хүүхдүүд энэ төрөл тийм эхлээд жоохон номонд дуртай болгох хэрэгтэй байх л да тийм ингээд номны амтанд оруулаад энэ гардаа энэ номн дээр ийм гой түүх гарч ийн ч юм уу тиймэрхүү одоо Harry Potter-ыг л айгүй хүүхдүүд уншдаг гэж байгаа. Одоохоор бол манайх өрдөө уншиж эхлэх байгаа болохоор мэдэхгүй байна. Тэгэхээр зэрэг Harry Potter дээр одоо эдшид юу адаг хүү гардаг гэл тэгэхэд тэгээ дараа нь яг хуу ингээд тэр номыг киног нь үзэж болно шүү дээ тий. Энэ удаагийн юун дээр бол нэлээд товчхон мэдээллүүдэл өглөө гэж бодлоо та тийм ээ. Гэхдээ ингээд судлаад байхад бол одоо тэр хүүхдээ яаж номон дуртай болох вэ гэсэн арга барилыг заасан айгүй их юунууд байсан зөвлөгөөнүүд байсан тийм ээ интернетээр дөрөв Монгол хэл дээр бол уншаад үзгээр ерөөхдөө л хоорондоо ойролцоо тий хэлэлцсэн санааны
тий ойролцоо болохоор зэрэг хүмүүсийгээ ч гэсэн хэрэг ингээд яг нарийн илүү их мэдээлэл авахыг хүсэж байгаа бол интернетээс монгол хэл дээр хайхад бол зөндөө байлаа шүү. Тэгэхээр хамгийн чухал нь аав ээжийн хичээл зүтгэл хамгийн түрүүнд хэрэгтэй. Тэгээд айл болох хүүхдүүдтэй ядаж л богинохон ч гэсэн үг бол одоо түүхүүд уншаад өгчөд болох ах тий. Тэгээд хамгийн гол нь бас зурагтай байсан дээр юм бэл. Манай хүүч гэсэн зураггүй ном одоохондоо бол яг сонирхож эхлэегүй байгаа. 5 настай насан арай жоохон болохоор тий. Яг өөртөө уншаад манай хүүч гэсэн ялгаагүй ер нь зурагтай байвал арай илүү сонирхолтой байгаа шиг санагдаад идэв. Тэгээд яг нөгөө жоохон томроод ном айгу сайн уншдаг болоод тэршүүл заавал зурагны шаардлага болох байх л та. Тий. Одоохондоо тий дүнгэж уншиж сурж байгаа. Тэгээд ихэвчлэн би уншиж өгдөг болохоор давхар тэр нөгөө зургийг нь харж итгэж төсөөлдөг юм шиг байна. Тэгээд зарим хүүхдүүд бол ингээд урт тексттэй номнуудыг ингээд тогтоож уншиж чадахгүй бол бас ийм номнууд байдаг шүү дээ. Зөвхөн ингээд хайдаг ном тий ингээд зураг байдаг ингээд хамт сууж байгаа юм хайгаад байдаг шүү дээ. Тийм ном ч байсантай ч болно шүү дээ тий. Нэр би ер нь анх ном хүүхдийн ном гэхээр заавар үлгэрийн ном гэж боддог байсан шүү дээ. Өмнө нь тэгээд яг хүүхдтэйг ингээл хамт нөгөө ном уншаад яваад ингээд тэрхээр ерөөсөө ном гэдэг бол зөвхөн нэг юм үлгэрийн номоор хязгаарлагдахгүй. Ерөөс ямар ч төрлийн их байж болно. Гэхдээ тэр нь зөвхөн хүүхдэд зориулаад одоо жоохон өөрчлөсөн байхад л одоо тэр нь хүүхдийн ном болчдөг юм байлээ гэдгийг бас мэдэж авсан. Тэгээд одоо жишээ нь шинжлэх ухаан гэхээр амар том сэдв юм чи хүүхдэд хэрэггүй гэдэг ч юм уу те. Эсвэл одоо тэг хүүхэд ханаас бий болдог байж гэдэг ч юм уу. Одоо өөр нь жоохон хүнтүүд сэдвүүд байдаг штэ. Тэрийг ч ихс одоо хүүхдэд ойлгомжтойгоор одоо хөнгөн хэлбэрээр тайлбарлаад бас хүүхдүүдэд уншуулж болдгийг шүү. Тэгэхээр заавал нэг одоо үлгэрийн ном ч юм уу нэг тийм юмд баригдахгүйгээр аль болох айгүй олон төрлийн номнуудаас хүүхдүүдэд уншиж өгж байгаарэ гэж бас зүйлээ. Яг хэлгсэн юм маань юу гэхээр нөгөө эцэгчүүдтэй зөвлөж нэг юм хэлгээд ном уншиж анх ингээд нөгөө дүнгэж ном уншиж өгөхөд бол айгүй хэцүү байдгийг би бас өөрийнхөө биеэр үзсэн. Өдөр болгоо ингээд яг нэг ном ч юм ингээд уншиж өгөхөд айгүй хэцүү байдаг. Гэхдээ уншаад нөгөө тэр нь ингээд дадал зуршил болоод ирэхээр тэр нь хэцүү санагдахаас илүү их тийм нөгөө одоо хамгийн гэр бүлийн бас нэг чухал цаг болоод эхэлдэг. Тэр гэр бүлийн маань хүүхдтэйг одоо харилцах. Тийм учраас одоо бууж өгөхгүйгээр ном унших дадал зуршлыг одоо бий болгоорой гэж бас хэлбэрээ. Яг зөв байна. Ялангуяа хүүхдийг унтахын өмнө тий доор хаяж нэг 15 минут зөвхөн 15 өдөрт 15 минутад л ном уншиж өгөх хангалттай гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг унтахын өмнө л нэг 15 минут хүүхдтэйгээ хамт суугаад хүүхдтэй тийм тусгай цаг гаргаж тэгж ном уншиж өгөөл тэгэл тулчж байгаа бол тэгэл орой болгон яг ингээд энэ дадал зуршлаа хийчих юм бол дараа нь бол хүнд хэцүү тусахгүй штэ тийм ээ. За тэгвэл ингээд хоёлаа дуусгая. За тэгээд дуусгах өмнө дараагийн сэдвээ хэлье тийм ээ. За дараагийн сэдвд маань бит хоёр хүүхдтэй чанартай цаг буюу одоо quality time гаргах мөн work life balance-ийн талаар ярилцсан. Тэгэхээр зэрэг одоо бит хоёр сая ном унших дээрээс ч гэсэн хэллээ шүү дээ. Тэгээ хүүхдтэй цаг гаргаа гэдэг, чанартай цаг гаргаа гэж ярьсан байгаа. Энэ талаар дараагийн сэдвээрээ тэгвэл нэлээд дэлгэрэнгүй ярихаар төлөвлөсөн байгаа. Тэгээд дараагийн сэдвээр 2-7 хоногийн дараа уулзцгаая. За баяр таа. Баяр таа.